NCD Group-ийн санхүүгийн хэлцээ ахлах болорч зөвхөн компанид 9 дэх жилдээ ажиллаж байна. За NCD Group-т анх би 2013 онд ажилд орж исэн. Тэр үед болохоор би яг өмнө нэг ажил хийж байгаад ажлаас салахдаа нэг тийм бүтээн байгуулалт хийдэг, барилга барьдаг, эсвэл зам бүр тавьдаг ч юм уу тийм бүтээн байгуулалтын ажил одоо хийдэг компанид ер нь сонгож ажиллая гэж өөрөө бодож байсан. Эхний ярилцлага хийх эхний өдрөө л ер нь би энэ компанид орно шүү гэдэг өөртөө бүр зорилго тавьсан л да. Яагаад гэсэн тэгэхээр ярилцлага хийх цагаасаа жоохон эрт ирч гисэн. Тэгээд гадаа хүлээгээд байжсан. Тэгээд тэр үед манай офис River Garden-ыг хотхонд байрладаг байсан. Тэгээд яг орхон хавцтай яг үүдэнд нэг юм томоо юу ингээд юм ерхий төлөвлөний зураг тавьчихсан байсан байхгүй. Тэгээд би энэ за энэ ерхий төлөвлөөнийхэн том зураг байна да. Ингээд энэ зураг бол угаасаа ингээд бүхэл газар юм гой зураг тавьдаг штэ гэж бодцоод хотхон руу анх орсон байхгүй. Яг тэр зураг дээр хшгээ тийм сайхан хотхон байсныг хараад үнэхээр одоо биширч гайхаж хүлээж авсан л да. Тэгээд би за би ямар ч гэсэн энэ сайхан одоо бүтээн байгуулалтыг хийдэг энэ компани нэг хэсэг одоо болъё гэж одоо дотроо зориод тэгээд анх ажилд орж ирсэн. Хамгийн болохоор би цаглын дэргэд хэдийн засагчгээд ерөнхийдөө группийн бизнес төлөвлөгөөг нэгтгэх урт богино хугацааны төлөвлөгөө боловсруулах ийм одоо үүрэгтэйгээр ажилд орж ирсэн. Түүнээс хойш тэгээд дотоод аудит эдийн засагч, ахлах эдийн засагч одоо санхүүгийн хэлцээ ахлахаар ажиллаж байна. Манай хэлцээ хувьд болохоор санхүүгийн төлөвлөгөөн дээр л нэлээд төвлөрч ажилладаг. За одоо яг барилга төсөл эхлэхээс өмнө шаардлагатай санхүүжилт юу байна те? Шаардлагатай хөрөнгө оруулалт юу байна гэдгийг одоо урьдчилан тооцоод за хизээ яг ямар хэмжээний мөнгө хэрэгтэй байна. Ер нь бол нэгэн зэрэг олон төсөл хэрэгж байгаа тохиолдолд бол гаднаас санхүүжилт босох шаардлага заашгүй тулгардаг. Тэр үед одоо гадны банк санхүүгийн байгууллагатай харилцаад одоо шаардлагатай санхүүжилтийг босгодог. Манай байгууллага ер нь бусад байгууллага компаниудаас, барилгын компаниудаас ялгарх гол онцлог нь ерөөсөө хүн рүүгээ чиглэсэн ерөөсөө тухайн хүний одоо амьдрах одоо бүхий л сайхан одоо орчинг бүрдүүлсэн одоо зөвхөн дөрвөн хамт биш те одоо энэ цогц орчныг одоо ингэж бэлгэлдэгээрээ үнэхээр одоо гайхалтай зөвхөн одоо гэр бүлийн бүх гишүүн бүрттэй настай хүмүүс, настайчуудад, хүүхдүүдэд, ээж аав нарт одоо бүгдэнд нь одоо чөлөө цагаа одоо гаргах юм сайхан орчинг нь хамтдан бүрдүүлж өгдөг. Гайхалтай. Энэ жил манай NCD Group-ийн 20 жилийн тохиож байгаа. За тэгэхээр нийт одоо хамтран ажилладаг одоо ажиллагчдаа за өмнө нь одоо хамт ажиллаж байсан бүх NCD-чүүдтэй NCD Group-ийн 20 жилийн баярын мэндийг хүргэе. За өнөөдрийн энэ NCD-г одоо бүтээн байгуулахад бий болгоход гар бие оролцсон одоо ажиллагчид найдвартай тусан гүйцэтгэгч компаниудаа бүгдэнд нь NCD Group-ийн 20 жилийн баярын мэнд хүргэе. За бүгднийх нь гэр бүл ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүтэц өргөнө.